сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй. Өнөөдөр манай дефакто мэтгэлцээний ээлжид нэвтрүүлгээ эхэлж байна. Нийгэм улс төр эдийн засгийн тулгамдсан асуудлаар мэдээлэлтэй мэтгэлцээнийг улс орн даяар зохион байгуулдаг энэ өнөөдрийн нэвтрүүлэгт маань сэдв болохоор төрийн өмчийн их сургуулиудыг менежментийн хувьчилд оруулах нь зөв үгүй юу? За зөв гэж нотлогч талаас оролцогчдод танилцуулъя. Боловсрол судлаач доктор Жавзангийн Сүхбаатар. За нисаагч талаас боловсрол соёл шинжлэх ухааны ямар яамны? Боловсрол соёл шинжлэх ухааны спортын яам. Спортын яамны. Дээд боловсролын бодлогын газрын дарга доктор Төмөр Баатарын амар жаргалан. За ийм хоёр хүн оролцож байна. Оролцогчдыг ерөнгийг танилцуулъя. Доктор Жавзангийн Сүхбаатар, боловсрол судлаач. Боловсрол 78 онд Зүйлс бат улсад Москва хотно эдийн засгийн үндэсний институт худалдааны менежментийн бакалавр. 2000 онд Нидерландын Мастрихтийн менежментийн сургууль бизнесийн удирдлагын магистр. 2007 онд Америкийн Пенсильвани мужийн их сургууль философийн доктор. За 78 оноос 87 онд МУИС-ийн багш. 87-91 худалдаа ажилтнуудын яамны худалдааны бодлогын хэлтсийн захирал. 91-96 онд худалдаа бизнесийн коллежийн захирал. 96-2001 он Монголын менежментийн хөгжлийн институтын консорциумын гүйцэтгэх захирал. 8-11 он Монголын мэргэжлийн боловсролыг шинжлэх төслийн захирал. 12-16 онд Японы Токиогийн технологийн институтэд зочин профессор. 11 оноос 18 онд Санхүү эдийн засгийн их сургуулийн эрдэм судлал хамтын ажиллагаа хөгжлийн албаны дэд ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүн байна. За миний зүүн гар талд байгаа хатагтай доктор Төмөр Баатарын амар жаргалан 94 онд Оросд Иваново хотын Нэхмлийн академид Нэхмлийн үйлдвэрийн инженер мэргэжлэр магистр хийсэн. 2002 онд Шүтисийн дээд боловсролын удирдлага мэргэжлэр боловсрол судлалын магистр. 98 онд мөн Иваново хотын Нэхмлийн академид доктор хамгаалсан. За ажилласан байдал 2013 онд Шүтисийн үйлдвэр технологийн дээд сургуулийн Нэхмлийн танхимд багш сургалтын албаны дарга сургалт хариуцсан дэд захирал захирал. 13-15 онд Шүтисийн энэ Нэхмлийн танхимд профессор. 15-16 онд яамны дээд боловсролын шинчилгээний төсөлд ахлах зөвлөх. 16-17 онд мөн яамны дээд боловсролын хилцээний дарга. 17 оноос одоо хүртэл мөн яамны дээд боловсролын бодлогын газрын дарга. За ийм хоёр хүн өнөөдөр энэ асуудлаар мэтгэлцэх гэж байна. За эхлээд одоо энэ хоёр талаас өөрсдийнхөө яагаад тийм байгаа вэ гэдэг дээр тайлбар өгж ярилцсан. Дараа нь одоо нөгөө талынхаа няцаалтыг сонсон. Тэгээд тодорхойлсны дараа үзэгчдээс асуулт авна. Тэгээд дэмжигч хоёр талд хаалтын үгээ хэлээд ингээд мэтгэлцээний хааж нэг цагийн дотор багтааж явуулах бодолтой байна. Манай нэвтрүүлэг MNB Live гэж Facebook-аар шууд явж байгаа орондоо бас дэлхийд даяар нэвтрүүлэг бол орон даяар явж байгаа шууд. Ингээд та бүхэн бас энэ өөрсдийнхөө санал бодлыг асуултаа энэ Facebook дээр тавьж асууж болно. За ингээд асуултанд ажилдаа орцгоё. За ер нь яах дээд боловсрол хүн эзэмшдэг юм бэ гэж. Дээд боловсрол бол дуртай ажлаа хийхэд хүнийхэн талаас үзэх юм бол дуртай ажлаа хийхэд нь илүү их эрх чөлөөг олгодог. Өндөр цалин орлоготой сайхан ажлыг олоход илүү ойрхон болгодог. Тэгсээр ажилдаа сэтгэл ханах тийм ханамж нь өндөр байх боломжийг бүрдүүлдэг гэж ярьдаг. Хой хүний хань зүгээс үзэхэд. Тэгээд сургууль төгссөн хүн бол их олон том танил сүлжээтэй болдог. Амьдралд нь сайхан амьдрахт нь илүү нөлөөтэй болдог. Дээд боловсролын дипломтой хүн ажиллаас халагдах боломж нь харьцангуй, тэгээд магадлал нь харьцангуй бага байдаг. Гэх мэтээр ингээд дээд боловсролыг хэрэгтэй гэж үзэж байгаа учраас нийгэм даяар дээд боловсролыг авахыг хүсэж байна. За авахыг хүссэн болгоно орж чадахгүй, за орсон яг тэр хүссэн боловсрол авч чадахгүй байна. Чанар нь хангалтгүй байна гэж орон даяа ярьж байна. Тэгэхээр энэ асуудлын үүднээс чи тэр чанарыг хангахын тулд мөнгө хэрэгтэй байна. Мөнгө нь төсвөөс гарч чадахгүй учраас бид
бос дэлхийн ихтэй сургуулиудын адилаар сургуулийнхаа төлбөрөөс авна гэж үзэж байна. Тэгээ энэ бүхэн бол нэг л учраа олж зүв явагдахгүй байгаа учраас ийм асуудал нийгэмд даяар гараад байна. Тэгэхээр энэ асуудлыг шийдэх нэг бодиттой шийдвэр нь ер нь энэ менежментийн хувьчлалаар ихтэй сургуулиудыг өгвөл араа хариуцлагатай болох юм уу, араа тэр чанарын дэмэгдэх юм уу гэж үзэж байна. Тийм учраас та ихтэй одоо доктор Сватер гоо та яагаад ер нь менежментийн хувьчлал илүү энэ асуултанд сайн хариу болж чадна гэж үзэж байгаа юм бэ? За юуны өмнө энэ де факто мэтгэлзээнд урьж оролцуулж байгаа явдалд би талархаж байна. За тэгээд одоо сүүлийн 2-3 жил хамтарч ажилласан боловсрол соёлын сургуулийн спортын яамны эдэд боловсролын газрын дарга доктор Амар Жаргалантайгаа энэ асуудлаар мэтгэлцэх болсондоо бас сэтгэл хангалуун байна. За тэгэхээр сая танилцууллаа. Би санхүү хүртэл санхүү эдийн засгийн их сургуулийн дэд захирлаар 7-8 жил ажилласан. За тэгэхээр энэ саяны асуултанд бол би ер нь хоёр үндслээр л одоо хариулъя гэж бодож байна л да. Нэгдүгээрт нь 90-ад оны сүүлчээр Дэлхийн банкнаас хэрэгжүүлсэн нийгмийн салбарын хувьчлалын менежментийн хувьчлалын төсөл хэрэгжүүлсэн байгаа. За тэр төслийн одоо явцад туршилт болгож энэ санхүү эдийн засгийн их сургуулийг одоо тухайн үед бол эдийн засгийн коллеж гэж байсан. Энийг бол одоо менежментийн хувьчлалаар хувьчлал томруулъя гэдэг ийм шийд гараад ингээд одоо энэ сургууль менежментийн хувьчлалд орсон байна. За тэгээд би сүүлийн 7 жил энэ сургуульд одоо дэд захирлаар ажиллаа. За энэ хугацаанд энэ сургууль маань одоо төрийн бус, ашгийн бус гэдэг ийм статустаа ажиллаж байгаа. Улсаас бол ямар ч одоо тэтгэлэг, тусалцаа, санхүүжилт аваагүй. А тиймээ сургуулийнхаа чанарыг бол одоо өндөрт байлгаж 2012 онд одоо бизнес эдийн засгийн одоо хөтөлбөрүүдийг магдлын итгэмжилдэг ийм олон улсын магдлын итгэмжиллэр үндсэн бүх хөтөлбөрүүдэд магдлын итгэмжилүүлсэн. Өөрөөр хэлбэл санхүү эдийн засгийн их сургуулийн хөтөлбөрүүд бол одоо дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн гэсэн. За нөгөө талаас одоо энэ сурж байгаа оюутнууд маань төгсөөд 86% нь ажилтаа болж байгаа. Энэ бол одоо бас их өндөр үзүүлэлт байгаа. За ийм учраас оюутнууд бол энэ сургуульд суралцахыг эрхэмлэж байна. Энэ сургуульд одоо өндөр төлбөр төлж байна. За энэ сургуульд төлсөн бүх төлбөр нь бол эргээд энэ сургуулийн материалын базыг сайжруулах, эрдэмтэн багш нарын цалин хөлсийг одоо нэмэгдүүлэх, нийгмийн хангамжийг шийдэх ийм асуудлуудад бол зарцуулах гэж байна. Одоо та бүхэн мэдж байгаа бах энэ сургуулийн одоо хоёр өндөр байшин байна. Нэг нь одоо 16 давхар, нэг нь 10 давхар. За энэ бол энэ санхүү эдийн засгийн их сургууль гэдэг нэртэй төрийн бус, ашгийн төлөө бус байгуулгын баланстаар байгаа. Ийм одоо юм аа гэж. Энэ бол бэлэн жишээ. Ийм юм аа. За үүнтэй зэрэгцээд бас зарим сургуулиудыг бас мөн одоо 1990-ад оны сүүлчээр үндсэн хөрөнгийг худалдаж авчилсан сургууль бас байгаа шүү дээ. За тэр сургуулиудыг би одоо муу байна гэж хэлэх юм байхгүй л дээ. Гэхдээ энэ сургууль шиг ийм одоо олон улсад хүлэн зөвшөөрөгч байгаа юм нь ямар байна? Сургуулийн чанараа өндөр түвшинд авч явж чадчихжээ нүгүү юу? Тэр академик хэрэгчүүлээ гэдэг юм бас энэ сургуулиуд дээр бүрэн хангах чинь үгүй гэдэг асуудлыг бас авч үзэхэл хэрэгтэй юм асуудал. За хоёр дахь миний хэлэх гээд байгаа үндэслэл бол өөрөөр хэлбэл нэг дахь санаа маань ер нь ол төрийн өмчийн их сургуулиудыг менежментийн хөвчлөлд хамруулах нь зүйтэй. Энэ бол бэлэн жишээ байна Монголын одоо практикт, тийм ээ. Инээсээ суралцаад ингэ шийдэх нь зүйтэй гэдэг юм санаа. Хоёр дахь нь бол одоо би жоохон үндэслэлтэй онлайн талаас нь ч юм уу да тайлбарлах хэрэгтэй болж байна л да. Ер нь их сургууль гэдэг чинь одоо юу юм бэ? Энэ бол одоо мэдлэг бүтээдэг, мэрэгжил олгодог, судалгаа хийдэг, одоо үннийг ирж олохын төлөө чөлөөтэй эрэл хайгуул хийдэг юм одоо эрдмийн орчин байх хэвээр. Ийм учраас их сургуульд эрдмийн эрхчүүлээ гэж ярьдаг. За эрдмийн эрхчүүлээг хангахын тулд энэ сургууль маань бие даасан, за байгуулгын хөвдөчдөр, санхүүгийн хөвдөчдөр бие даасан хараат бус байх хэвээр. Хараат бус гэдэг маань шашин, улс төр, төр засаг
өөр одоо ямар нэгэн нөлөөнөөс хараат бас байх юм бол энэ сургууль дээр ажиллаж байгаа эрдэмтэн профессор багш нар оюутан сурагчид бүгдээрээ тэр шинжлэх ухааныг хөгжүүлэх эрдэм мэдлэгийг хөгжүүлэх эндээ бол чөлөөтэй ажиллах юм боломж нөхцөл нь бүрдэх юм аа. Энэ үүднээс авч үзвэл их сургуулийг одоо хөгжлөх нь зөв байна уу? Эсвэл одоо худалдах нь зөв байна уу? Менежментийн хөгжлөлт хамруулах нь зөв байна уу гэдэг энэ хариултанд бол амархан хариулт гарах байх гэж ингэж бодож байгаа. За тэгвэл энэ асуудлыг бол бас ингээд нөгөө механикаар зөвхөн одоо нэг менежментийн баг шалгаруулад за энэ хамгийн шилдэг баг байна энэ одоо аваад явна гэж одоо авч үзэх мэдээж хэрэг ийм асуудал байгаа. Тэгвэл энэ баг маань бас цаашдаа босронго болго сайжирч байх тийм механизмын суулгаж өгөх юм бол одоо их сайн болох юмаа л гэж ингэж би хэлэх гээд байгаа юм л да. За их баярлаа. За ийм тодорхой жишээн дээр академик хэрэгчлөөтэй тэгээд хин авсан ч гэсэн цаашаа өөрсдөө хөгжөөд явах ийм боломжтой учраас одоо менежментийн хувьсны илүү байна гэж та ярьж байна. За та юу гэж үзэж байна? Яагаад энийг та хамгийн зөв арга гэж үзэхгүй байгаа юм? За та бүхнийхээ энэ өрийн амлаг альтгай. Тэгэхээр Монгол улсын дэд боловсролын салбарт явуулж байгаа сургуулиудын статус нэг 2-3 төрлийн байдалтай байна л да. Төрийн өмчийн сургуулиуд энэ дотор одоо 17 төрийн өмчийн дэд боловсролын байгууллага байна. За төрийн бос өмчин гэдэг юм уу яг хувийн одоо өмчнүүдээр тулгуурсан түүнээс гадна саяны одоо дурддагсан төрийн өмчийг менежментийн хувьчлалаар авсан ийм одоо 5 сургууль байна. Ерөнхийдөө Монгол улсын дээд боловсролд өнөөдөр 90 гаруй 90 одоо өнгөрсөн жилийн статистикээр бол 96 одоо сургуулийн байгууллага үйл ажиллагаагаа явуулж ирсэн. За тэгэхээр ер нь төрийн менежментийн хувьчлалыг хийхдээ тавьсан 3 төрлийн зорилт байдаг. За нэгдүгээр нь сургууль өөрийнхөө үйл ажиллагааг одоо бие даасан хэлбэрээр явуулах боломжийг олгох хэрэгтэй гэдэг ийм зорилт. Дараагийнх нь энэ одоо хувьчлалын үрдэнд сургалт судалгааны ажлын чанар дээшлэх хэрэгтэй гэсэн зорилт. За гуравдугаар нь төсвийн ачааллын хүндрэлийг одоо багасгах гэсэн ийм зорилтоор анх 2000-ад оны эхээр энэ хувьчлалын асуудлууд эхэлсэн байдаг. За энэний одоо тод жишээ санхүү эдийн засгийн дээд сургууль байна. За тэгэхээр хэрвээ энэ одоо хувьчлал үрдөнтэй байхын юм бол одоо бүх сургуулиудыг менежментийн хувьчлалд өгчвөл ямар үрдэн гарах вэ гэдэг талаас нь харъя. Тэгэхээр аливаа улс оронд өөрийн төрийн бодлогоор авч явах хэвээр салбарууд гэж байдаг. За ер нь одоо үүн дотор хамгийн ихэнд хэлэхэд бол Монгол хүн эрүүл байх хэвээр, Монгол хүн боловсралтай байх хэвээр, Монгол хүн үндэсний уламжлал соёлтой өөрийн гэсэн одоо үндэсний өвтэй байх хэрэгтэй шүү дээ. За дээрэс нь ер нь аливаа улс орн бол шинжлэх ухааны ха салбарыг өөрө төрийнхөө одоо ивэлд авч явах хэрэгтэй байдаг. За нэмж хэлэхэд үндэсний аюулгүй байдалтай холбоотой ийм одоо салбаруудыг түрмэн одоо өөрийнхөө үйл ажиллагааны зардлыг нь хариуцж явж байгаа ийм нөхцөл байдал бид нар байна. Хэдийгээр менежментийн хувьчлалаар гарсан сургуулиуд тухайлах юм бол санхүү эдийн засгийн дээд сургууль дээр ололттой талууд байгаа боловч дутагдaltaй талууд бас байна гэж бид бүхэн харж байна. Нэгдүгээр гэвэл төрөүний одоо менежмент дурсан эрүүл мэнд боловсрал шинжлэх ухаан соёлын салбарууд бол өөрсдөө маш их материаллык зардлыг шаарддаг. За хөрөнгө оруулалт, таног төхөөрөмж, судалгааны орчин баазыг ихээр шаарддаг. Тэгэхээр менежментийн хувьчлалаар авж байгаа баг маань өөрөө ийм хэмжээний хөрөнгийг одоо өөрсдийн үйл ажиллагааны зарлаар босгож гаргаж ирч чадахгүй гэдэг бол бас хүндрэлтэй асуудал. За санхүү эдийн засгийн сургуулийн хувьд гэх юм бол энэ маань өөрөө бизнес, эдийн засаг одоо нийгэм хүмүлгийн чиглэлийн энэ мэрэгчлэнүүдийг бэлдээд байгаа учраас энд харьцангуй одоо материаллык зардал баг гардаг. За энэ ч одоо даваа тал дээр тал нь бас одоо сургуулийн ашигтай ажиллахад нөлөөтэй байгаа гэж ингэж харж байгаа. Гэтэл одоо өнөөдрийн одоо төрийн өмчийн ихтэй сургуулиудын гарч байгаа зардал нь өөрөө бидний одоо сургалтын төлбөрийн зардлаар бүрэн нөхөгдөх ямар ч боломжгүй юм байдалтай байгаа шүү дээ. Тэгэхээр хэрвээ сургуулиудаа бид хувьчилчих юм бол энэ сургуулиудын төлбөр нэмэгдэх зайлшгүй одоо шаардлагатай ийм нөхцөлүүд үүснэ. За хоёрдугаар нь ер нь төрийн одоо энэ менежментийн хувьчлалаар явсан манай улсын жишээнүүдийг харахад бас хамт олны дотор янз бүрийн уур амьсгал үүсдэг. Өөрөөр хэлэх юм бол хэсэг бүлэг болж хуваагддаг тийм ээ. Одоо энэ маань өөрөө менежментийн хувьчлалаар авах гэхэд одоо хэд хэдэн баг орж иж өрсөлдөх хэвчтэй. Энэ нь өөрөө одоо бас төвөг чиглэл үүсгэдэг бидний одоо өнгөрсөн хугацааны түүх
Так вот, хоть кстати, что тебе нужно, хоть так вот, если дети сорвались, хоть сейчас вот, если мы тут же, вот там батарейки сорвались, если что, на этом сорвались, что-то улетело, я вот не знаю, вот там батарейки сорвались, хоть сейчас вот, вот бен, да теперь им сейчас там на этой улице, сегодня тоже не сорвались, не я там говорю, теперь так трудно, много то есть, урихин, хоть сейчас, бурин, а вчера им сорвались, а тур, а то урин умчил, и тем же, бельхан, зутек, так им Бәрсөөрігі тұрхилдейді? Тәдігер, ода бей таа бүхінег, сай өр-өрістүйхөө нүгөтласа хилсін зүйлдер, яг тодорхай нисалтууд өгөөчий гэж хүсэж байн. Тәдігер, ода таняс сүүхөд ингэжэштэй. Зарим сүргүүлдөө, танайхас, танайхөөд бизнесін сүргүүлд өчирас нэх хүрінг ордүүй. Зарим сүргүүлд, ялонгүйя, техникийн шинжлэх ухаан, ангаа ухаан, энэ сүргүүлд зөндөө хүрінг оруулахыг хэрэгтэй байдаг. Тэрийг төрхийхгүй бол татвараас төлбөрөөс авахар барахгүй гэж хэлж. Тэгээд энийг одоо амжилттай хийсэн гадны ямарваа нэг өөр жишээ юу гэдгийг. Та Америкийн их алдартай Пенсильваниаг сургууль доктор хамгаас олон жил амьдарсан, ажилласан. Энд асуулт нь. Тийм ээ. За хоёрдугаар хамт олны хагалт юм аа. Энийг та яаж харж байна? За эхний санхүүжилттэй холбоотой асуудал бол би ер нь энэ менеджментийн хөвчл гэдгийг бол сургуулийн бие даасан тэр хараат ус байдлыг хангах хэрэгсэл гэж үзэж байгаа болохоос биш. А зүгээр хөвчлээд одоо хайчнаа гэдэг гэж ойлгохгүй байгаа юм. Тэгээд жишээ нь одоо Америкийн нэгдсэн улсын жишээн дээр гих чинь тэр нөр хүндтэй одоо хувийн сургуулиуд ба штэ Harvard, Yale, Princeton тийм ээ MIT гэдэг ч юм уу Стэнфорд гэдэг юм энэ чинь дандаа хувийн сургуулиуд. А тэгсэн мөртлөө бүгд ашгийн төлөө бус. Тэгсэн мөртлөө холбооны засгийн газраас ч мужийн засгийн газраас ч санхүүгийн ихээхэн дэмжлэгийг авч идэг юм зүйл байна. Тэгэхээр төрийн өмчийн одоо энэ хэдэн сургуулаа зүгээр хөвчлөлаа гэд одоо төсвийн дарамтаа сална гэдэг ойлголтыг би бол хүлэн зөвшөөрөхгүй байгаа юм л да. Энэ чинь шинжлэх ухааны хөгжүүлэх гэдэгтээ би бүрэн санал нэг байна. Үнэхээр бизнесийн сургууль бие даагаад явж болох юм бол босд чиглэлийн сургуулиуд үнэхээр тэгж чадахгүй л дээ. Тэгэхээр төрийн дэмжлэг бол байх ёстой, цаашдаач байх ёстой гэж би бодож байгаа юм л да. Жишээлбэл миний одоо докторийн зэрэг хамгаалсан Пенсильвани улсын их сургууль гээд одоо Америкийн 10 том их сургуулийн нэг байгаа. Гэтэл энэний санхүүжилтийн одоо үндсэндээ 3-ийн 1 нь сургуулийн төлбөрөөр 3-ийн 1 нь мужийн санхүүжилтээр одоо төсвийн хөрөнгөөр гэсэн. А үлдэж байгаа 3-ийн 1 нь бол эрдэм шинжилгээ судалгааны ажлын орлогоос бүрдэж байгаа. Яг Пенсильванд байгаа одоо Пенсильвани их сургууль гэдэг бас хувийн их сургууль байгаа. Гэтэл тэр маань мөн одоо бараг адилхан байдлаар санхүүжилтээ авч байгаа юм л да. Тэгээд хамгийн гол нь энэ дээр бол хувьчлаасны дараа юу болох вэ гэдэг асуудлыг бас бодох ёстой л да. Төрөөс бол дэмжлэг үзүүлдэг тэр хэлбэр нь бол тодорхой чиглэлүүдээр хадгалагдах нь зүйтэй гэж би ингэж бодож байгаа л да. За. За таны хувьд бол тэр одоо энэ төрийн сургуулиуд дээр ер нь Монгол улсад нэг 160 мянган оюутан сурж байна. Тэрний 90 мянган буюу 60% нь шүү 17 ихтэй сургууль сурж байгаа. Тэгээд тэдний сургуулийн зардлыг энэ жил 10-аас 15% нэмж байгаа. Жил болгон нэмэгдэдэг. Яагаад гэвэл мөнгө нь хангалттай биш. Төсөөс бүрэн заар түр хариулснаа гэсэн тэгээ хариулсахтай тогтмол зардын даадаг болохоос босод төр багшрын цалин хөлстэй холбоотой зардыг оюутнуудынхаа төлбөрөөс авах хэрэгтэй бол. Тэгэхээр хоёр талын санхүүжилт яваад шүү дээ. Тэгээд энэ явахтаа зэрэгцээд тэр төрийн төсөвтэйгөө зэрэгцээд төрийн байгууллагууд чинь их сургуулиуд чинь улс төрийн байгууллага болцсон. Нам солигдоо засаг солигдохоор заавал тэр сургуулийн захирлыг солидог, өөрийнхөө намын гишүүд холбоотой хүмүүсийг тавьдаг. Тэгээ тэр одоо сайд нь одоо тэр их сургуулийн захирлыг томилдог. Тэгэхээр нэг тэг томилогдож ирж байгаа юм чинь бусад хүмүүсийг бас өөрийнхөө заавал авьяас чадвар дээр суулгахгүйгээр халдаг, солидог. Тэрнээс болоод одоо нэг академик хэрэгчлөө шалгах болчоод байна гэж ингэж ярина байгаа байхгүй. Энийг та яаж харж? За би төрөвчийн одоо Сократ багшийн ярьсан дээр төсвийн гэдгээс гадна бид нар ер нь энэ төрлийн сургуулиуд яагаад байх ёстой вэ гэдэг дээр энэ одоо
бодлогын агуулгын энэ Монгол улсын одоо нийгэм эдийн засгийн хөгжилд хэрэгцээтэй тэр одоо агуулгыг барьж явах ёстой ийм шаардлагууд бас байгаад байгаа. За түүнээс гадна өнөөдрийн одоо яг энэ хувьчлал дээр ингээд ихтэй сургуулиудыг хувьчилна гэх юм бол ихтэй сургуулиудын маань орлогын бүтцийг бид нар аваад үзье. Та сая бас хэллээ. Ер нь үндсэндээ манай сургуулиуд бол 80-аас 90 гаруй хувь нь сургалтын төлбөрөөс одоо орлогоо бүрдүүлж иймэрхүү хүнд нөхцөл үнэхээр юм бодит байдал дээр байна. А тэр ийм байгаа нөхцөлд бид нар одоо шууд менежментийн хувьчлал хийхээр энэ сургуулийн одоо үйл ажиллагаа бие даасан байдлыг хангахд бас тодорхой төвөг хүндрэлүүд учрах байхаа гэж нэг талаасаа харж байна. А нөгөө талаасаа таны асуусан асуултанд үнэхээр одоо өнөөдөр манай нийгэмдэр бодтой байгаа хүндрэлүүд байна. За энэ дотроо бол одоо улс төрийн хүчин зүйлээс гэдэг юм уу сургуулийн үйл ажиллагаа тогтворгүй байна гэсэн байдлаар ийм бодтой зүйлүүд ч байна. Ингиж харж одоо өөрснөө улс төржих маягаар хандж байгаа асуудлууд ч бас бид нэр байна шүү дээ. Аливаа асуудлыг бид нар бас нэлээд аль аль талаас нь зааглаж харах шаардлагатай байна. Академик хэрэгчлөө гэдэг чухам яг юуг ойлгох вэ? Энэ бол сургалтын судалгааны багшийн бүтээлэлээ туурах тийм ээ энэ талын одоо эрхчлөөн бид нар засаг залруулах зүйл өөрөөр хэлэх юм засаглал дээр бол хийх асуудлууд үнэхээр юм байгаа. А боловсролын хуулинд одоо ихтэй сургуулийн удирдлага менежмент ямар байх вэ гэдэг дээр 2016 онд өөрчлөлт орсон дараа нь одоо хуулийн зөрчлийн үүднээс буцаагдсан гэх мэт ийм зүйлүүд байна. За ер нь зарчмын хувьд бол бид нар ихтэй сургуулийн одоо удирдлагыг манай яамны зарчимчмын сонгон шалгаруулалтаар явдаг үндсэн тэр зарчим бас байгаа шүү дээ. Гэвч одоо энэ засаг төрийн тогтворгүй байдалтай холбоотойгоор үүрэг гүйцэтгэгчд одоо байгаа тийм бодит жишээнүүд бидэнд байна байна. А тэгвэл хамгийн гол нь одоо сургууль маань өөрсдийн тэр стратегийн бодлогыг хэрэгжүүлэх одоо удирдлагын өөрсдийн менежментийн ур чадвараас бас ихээхэн үйл ажиллагаа нь хамаарж байна гэж бид нар үзэж байгаа. Ер нь боловсролын салбарт чанарыг хэрхэн бий болгох вэ гэдэг дээр хамгийн чухал асуудал бол энэ үйл ажиллагааны менежментийн шинжилэл гэж харж байна л та. Тэгээ энэ дээр бид нэр боловсролын хуулийн дээр өөрчлөлтүүд оруулах. Энэ маань одоогийн байгаа ихтэй сургуулиуд бол өөрөө Монголын ард түмний нийтийн өмч. За энэ байдлаас нь хараад одоо менежментийн заавал хувьчлаар явна гэхгүйгээр нийтийн удирдлагын зарчмаар ажиллаж болох юм а гэсэн энэ саналуудыг манай Сүхбаатар багш өөрөө ч гэсэн энэ чиглэлээр хийсэн судалгааны ажлууд байдаг. А энэ тал дээр боловсролын хуулинд өөрчлөлт оруулахар бид нар гэсэн ажиллаж байна. Тэгэхээр бидний өнөөдрийн яриа бол зорилгын зорилго нь хувьчлах таачин тэр биш л дээ. Зорилгын зорилго нь өнөөдөр байгаа энэ чанарын асуудыг яаж хийх вэ гэдэг. Тэгэхээр ингээд та хоёрын ярианаас ингээд базаад ингээд бодоход академик хэрэгчлөө гэдгийг одоо бүрэн идэх таны хэлснээр тэр өөрийнхөө ажлыг хийх, тэр сургах, судлах энэ ажил дээр хэрэгчлөөс гадна нэгэн талын нэг сонгон та ярьж шүү дээ удирдлагыг сонгон шалгаруулдгаа гэж. Тэгэхээр та сүүлийн үеийг сонгон шалгаруулаад байгаа юм харагдахгүй байгаа. Нэг хүн гаргаж ирээл нэг хүнээс олчдөг. Тэгээ муулаад ингээд одоо сайхны тод жишээ. Яда алин зүв алин буруу бидэхгүй. Гэхдээ фактны үг гэхнээс нэг сайд гарч ирээд нэг сургуулийнхаа даргаас олчоод тэгээ тэрний юм байсан ингээд юм нэгдсэн юм дүгнэлтийг нэг юм төлөөлөн үдирдах зөвлөлийн тэр нөхөхгүй сайд өгсөн юм яваад ах. Энэ одоо энэс чинь болоод хүмүүс ус төрж өгдөө нэгэл ингээд байна шүү дээ. Энийг таяаж харж иж байгаа хідэн сургуулийнхаа захирлыг сонгон шалгаруулчихад байгаа юм би одоо. Сонгон шалгаруулна гэдэг чинь наад зах нь хоёр хүний сонгохыг хэлэх шин. Тийм. Тэ том л их юм шүү, тийм. Манайд хоол эрхтэн хувьд энэ маань өөрөө одоо зарчмын хувьд эрхцэн үндэс нь бол байгаа. А гэхдээ энэ засаг төрийн тогтворгүй байдалтай холбоотойгоор манай яам дээр тодорхой хүндрэлүүд гарсныг та бүхэн бас мэдж байгаа тийм ээ. А төрийн нарийн бичгийн даргаын үүрэгт ажилтай холбоотойгоор энэ төрийн албаны салбар зөвлөл байгуулагдаагүй утсан. За төрийн албаны салбар зөвлөл маань өөрөө энэ одоо төрийн албаны сонгон шалгаруулалтуудыг хийдэг. Ийм яг одоогийн нөхцөлд бол бид нэр ийм нөхцөл байдалд байна. А 47 онгоос бид нэр төрийн нарийн бичгийн дарга маань одоо ажилтаа орсон. Албан ёсны одоо шүүхийн шийдвэр гарсныг нийгэм бүгдээрээ бас мэдж байгаа. За ингээд энэ дээр одоо төрийн албаны салбар зөвлөл байгуулагдаж энэ сонгон шалгаруулалт журмынхаа дагуу явна гэсэн ийм хүлээлттэй байна. А нөгөө талаасаа гэхээр төр одоо
Батлан хувьд гэдэг юм сургуулийн үйл ажиллагаа тавих хяналтууд манд байгаа учраас тухайн сургуулийн үйл ажиллагаанд хийсэн аудитын болоод бусад хяналт шинжилгээний үр дүнгээр одоо үр дүнгийн энэ хөдөлмөрийн гэрээгээ үргэлжлүүлэх үү, цоцолох үү гэдэг энэ асуудал шийдэгдэтэл явж байна л да. За мэдээж хэрэг одоо хүмүүс өөр өөрийн гэсэн байр сууриас тайлбарлаж байгаа нэг. Яг энэ шалтгаанаар дээд сургууль төгссөн хүүхдүүд чинь бүрэн ажилтай болохгүй байна. Эдний сургууль төгсөгчдийнхөө ямар хугацаанд тэр 80 хэдэн хувийн ажил олж байгаа юм? 86% гэдэг маань одоо төгсөөд 12 сарын дотор ажилд орж байгаа юм л хэлдэг. Бусад орнд яг сургуулийн чансааг гаргахдаа төгсөөд ямар хугацаанд хэдэн хувийн ажилд орсон, тэр орсон ажлынх нь дундад цалин хэд байсан гэдгээр энэ бизнес үүг тийм ээ гаргадаг шээ тийм ээ чансааг нь гаргадаг. Тэр шиг Монголын энэ сургуулиудыг ингэж жагсаавал одоо ямар нэгэн тийм тоо баримт одоо яаман дээр байдгийм үү? Одоо хичнээн залуучууд нь ажил олдгийн ямар хугацаанд болдгийн гэсэн тийм нэгэн статистик Монголд бий юу? Байна. Жил болгоо энэ одоо судалгаанууд хийгддэг. За судалгаанууд дээр бол ер нь одоо сүүлийн 3 жилийн өмнөх жилүүдийн судалгаан дээр харахаар дөнгөж төгсөнгүүтээ ажлын байртай болж байгаа залуучууд бол 38% гэсэн ихний судалгаа. За энэ маань 3 сарын дараа шүү дээ. За жилийн дараа буюу 12 сарын судалгаагаар дунджаар 78% нь ажлын байртай болж байна гэсэн ийм судалгаа байдаг. А одоо төрийн өмчийн сургуулиуд дотроос 100% ажлын байртай болж байгаа сургууль байна. Тухайлах юм бол энэ батлан хамгаалахын хууль зохиолын их сургууль, батлан хамгаалахын сургуулиудыг бид бас дурдж болно. Төрийн захиалгаар явж хийгддэг энэ сургуулийг төгссөн гарсан залуучууд шууд ажлын байранд очиж байгаа. Ийм жишээнүүд байна. За бид нар сая 150-160 орчим мянган оюутан Монголдо сурж ийн гэж ярьж байна. Гадаад одоо аль бүрийн бус тоогоор 30-40 мянган оюутан сурж ийн тийм ээ. Тэгээд босч ирээд энэ ажилд авах хөрсөлдөх чадварын асуудал гараад байгаа юм. Энэ дээр одоо ямар нэгэн бодлого байна уу? Чанарын үнэлгээнд дээр одоо өнөөдөр яг Монголд байгаа сургалтын хөтөлбөрүүдийг бид нэр олон улсад үнэлүүлэх ажлууд хийгдэж байна. Тухайлах юм бол одоо сүүлийн 3 жилийн байдлаар гэхэд манай яамны дэд боловсролын шинжилгээний төслөөс одоо санхүүжүүлсэн л тийм сургуулиудаа дэмжлэг үзүүлсэн 7 төрийн өмчийн одоо 7 сургуулийн 7 хөтөлбөр дээр санхүүжилтийн тодорхой дэмжлэг үзүүлээд менежментийн дэмжлэг үзүүлсэн. Энэ хөтөлбөрүүд маань бүгдээрээ үндсэндээ одоо олон улсын хөтөлбөрүүдээр байгууллагуудаар буюу Германы АСН байгууллага, Америкийн инженерийн чиглэлийн АБЭТ, мөн одоо миний бизнесийн удирдлагын чиглэлээр бас энэ магадлан итгэмжлэгдээд байна. За түүнээс гадна энэ дотооддоо магадлан итгэмжлүүлэх процесс ер нь бид нэр тодорхой шалгуур үнэлгээнүүдээр л явуулна шүү дээ. Тэгэхээр дотоодын магадлан итгэмжлэлийн одоо байдлаар өнгөрсөн 5 сарын байдлаар гэхэд бол 2017-18 оны хичээлийн жилд 24 сургууль магадлан итгэмжлэгдчихсэн ийм байдалтай байж байна. Тэгэхээр төгсөж гарсан хөдөлмөрийн өнөөдрийн хөдөлмөрийн зах зээл дээр ажиллаж байгаа залуучуудын хэдэн хувь нь яг одоо үндэсний ихтэй сургуулиудыг төгссөн, хэдэн хувь нь гадаадын ихтэй сургуулиудыг төгссөн ажиллаж байна гэдэг наривчлалсан судалгаа хараахан гараагүй байна. За энэ дээр мэдээж байгууллагуудын тавьж байгаа шалгуурууд бол харилцсан ялгаатай л байгаа. Тэр ийм асуулт байгаа юм л да. Та түрүү ярьсан энэ барууны орнуудад энэ сургуулиуд бол тодорхой ихээхэн хэмжээгийнх нь санхүүжилт нь нэгэн тийм оюуны потенциалтай удирдлага багш нар судлаачд байгаа учраас судалгаанаасаа мөнгө олдгоо гэж. Тэгэхээр одоо би нөгөө яавал оюутны түвшин дээр төлбөрийг нэмэхгүйгээр бусад өөр каналууд юу юм хэ судалгаана байгаа юм аа. Энэтэйгээ холбоотой ямар ажил хийгдэж байгаа юм? Энэ сургуулиудын одоо шүтээсээ дээр ч юм уу одоо хааны энэ хідэн хувийн судалгаагаасаа энэ санхүүжигддэг юм бэ? Танай дээр хідэн хувь санхүүждэг байсан бэ гэдэг асуултыг тавьмаар байна. За тэгээ. Тэгэхээр ер нь одоо төрөөс баримтлаж байгаа бодлогын хувьд бол төрөө би хэлсэн одоогийн байгаа боёо зөвхөн сургалтын төлбөрөөс одоо орлого ихийн орлогын дэлхийг бүрдүүлдэг энэ зарчмаасаа татгалзах ийм чиг хандлага бол манай сүүлийн жилүүдэд бас нэлээд нэмэгдэж байна. Тухайлах юм бол энд одоо жишээ хөдөө аж ахуйн их сургуулийн жишээг бас хэлж болох юм. Хөдөө аж ахуйн их сургууль бол үндсэндээ нийт орлогынхаа 50-55% нь сургалтын төлбөрөөс олоод үлдсэн хувийг нь бол төсөл хөтөлбөр за мөн одоо өөрсдийн инновацийн бүтээгдэхүүний үйл ажиллагаа орлогоо бүрдүүлж байгаа юм сайхан жишээ байна.
Юрин, одоо энэ одоо орлого олдог байдлыг нэмэгдүүлэхийн тулд бидний засгаас авч байгаа бодлогын хувьд бол их сургуулиудыг судалгааны их сургууль болгон хөгжүүлэх энэ чиглэлийн бодлогыг баримтлаж байна. За энэ дээрээ бид нэр их сургуулиудаа судалгааны тэтгэлгүүдийг олгож судлаачдыг чадваржуулах ажлуудыг сүүлийн жилүүдэд хийлээ. Тухайлхын юм бол 2015-16 оноос хойш бид нэр 60 судалгааны төсөлд судлаачийн тэтгэлэг олсон. Нэг төсөлд 28 сая төгрөгийн нийтдээ 1.6 тэрбум төгрөгийн одоо судалгааны тэтгэлэг олсон. Энэ маань одоо өөрөөр шинжилгээний технологийн сангаар олгогдож байгаа одоо санхүүжилттэй илүү боломжийг манай ихтэй сургуулиудад бий болгож байгаа. За дээрэс нь ихтэй сургууль одоо үйлдвэрийн ажилтнуудын хамтын ажиллагааг дэмжсэн ийм одоо тэтгэлгийг бол бид нэр дэд боловсролын шинжилгээний төслөөс санхүүжүүлж байна. За оюутны бүтээлч ажиллагааг дэмжиж 317 оюутны төслийг одоо нэг төслийг 3 сая төгрөгөөр санхүүжүүлсэн гэх мэт ийм үйл ажиллагаанууд явагдаж байна. За дээрэс нь бид нэг сургуулиудаа чадваржуулахын тулд судалгааны лабораториудыг бэхжүүлэх ажил нэлээд их анхаарлыг хандуулж байна. За одоо хамгийн сүүлийн жишээ гэх юм бол өнгөрсөн хичээлийн жилд бид нэг Монгол улсын их сургууль 2 сая долларын цөмийн оптикийн одоо ийм орчин үеийн хүчин чадалтай лабораторийг бий болгож байна. Япон улстай хамтарсан шинжилгээний технологийн их сургууль Монгол улсын их сургууль 10 судалгааны багуудыг бид нар ажиллаж гадны эрдэмтдтэй хамтран манай судлаачид ажиллаж байна. Гэх мэтчлэн зөвлөдүүдийг бид нар хэлж байна. Дээрэс нь Монгол улс өөрөө онцлогтой байна. Хүн ам цөөтэй, хүмүүсийн сурах өндөр хүсэл эрмэлзэлтэй. Тэгээд бидний одоо юу гэдэг үйлдвэрлэлийн хөгжил, шинжлэх ухааныг хөгжүүлсэн энэ одоо өмнөх одоо зууны энэ асуудал маань өндөр хөгжилтэй орнуудын төвшөнд тэр одоо инновацийн соёлын харилцаанд харахан хүрч чадаагүй байна. Гэвч бид энийг хийхин төлөө үйл ажиллагаануудаа зориулж явж байна. Энэ төлөө эрдэмтэн багш нар маань ч гэсэн төр хувийн хөшөөл гэлгүй ялгаагүй л хөдөлмөрлөж байна. Тэр судалгааны ажлаас тийм сайн хийж байгаа орлого нэмэгдэж байгаа юм бол тэгвэл заавал сурагчдын төлбөрийг нэмэх ямар шаардлага вэ? Тийм, ер нь бид нэр барьж байгаа чиглэл хэрвээ их сургуулиуд маань юм судалгааны ажлаасаа цаашдаа орлого олохгүй байхын юм бол сургуулийн үйл ажиллагаа өөрөө маш их хүндрэлтэй нөхцөлүүд рүү орно. Тийм учраас энэ эрэл хайгуулуудыг нэлээд их хийж байна. Түүнээс гадна бодит амьдралын одоо орчин дээр хэрвээ ихтэй сургуулиуд маань яг инфляцийн өөрчлөлтийг дагаад жил болгон зөвхөн сургалтын төлбөрөөр амьдрна гэж үзэх юм бол ер нь одоо 30% нэмэгдлүүдийг бий болохоор ийм орчин нөхцлүүд бол бүрдсэн. Өмнөх 3 жилийн хугацаанд бол бид нэр төрийн өмчийн ихтэй сургуулиудыг ялангуяа төлбөр нэмэхгүй байх гэсэн ийм чиглэлүүдийг өгч байна. Тэгэхээр энэ одоо санхүүжилтийн дутагдлыг нөхөхийн тулд авж байгаа бас нэгэн өөр арга хэмжээ нь бол бид нар сургуулиудад зээлийн оюутнуудад сургалтын төлбөрийн зээл алах ийм процессыг эхэлсэн. За энэ нь өөрөө өмнө бид нар арилжааны банкар дамжуулаад энэ зээл олгочихсон бол өнгөрсөн 5 сарын 1-ээс эхлээд зээлийг хүүгүү барьцаагүй зөвхөн суралцагчийн сурлагын амжилтад одоо тулгуурлал олох ийм одоо процесс эхэлж эхлэв шүү дээ. За. Яг энэ асуудлаа танай сургууль одоо яаж санхүүжилтэд шийдвэн, судалгаа аль зэрэг хэмжээнд хийгддгийг, үйлдвэрлэлтэд яаж холбогддгийг, тэр эрхчлөөч нь аль зэрэг байдгийг. Тэгэхээр судалгаа шинжилгээний ажлыг одоо хөгжүүлэх гэдэг одоо их сургууль боллоо гэд бид сүүлийн 2-3 жил нилээд олон байгууллагатай хамтарч судалгаа хийх ирмэлдсэн л дээ. Тэгээ Монгол банктай нэг 160 сая төгрөгөөр нэг 6 судалгаа хийсэн байгаа. За тэгээ сургууль өөрөө одоо жил бүр нэг 200 сая хүртэл ийм одоо хэмжээнд багш нарынхаа судалгаа шинжилгээний ажлыг дэмжих зорилгоор ийм одоо ажил хийгээд байгаа. А тэгэхээр ер нь энэ эрдэм шинжилгээ судалгааны ажлыг хөгжүүлэх асуудлыг зөвхөн сургууль одоо яамны төвшөнд одоо шийдэж болохгүй гэж би хараад байгаа. Энэ Монгол улс маань бүхэлдээ одоо шинжилх ухааныг шүтдэг, эрдмийг дээдлдэг болмоор байна шүү дээ. Энэ яам маань жил болгон одоо захиалдаг, судалгаа захиалдаг, мөнгөтэй, тэрийг одоо чаддаг хүмүүс нь оролцож ийж, сургуулиуд оролцож ийж авч хийдэг. Ийм одоо болмоор байна шүү дээ. Америкч нь бол одоо энэ 20-р зуунд их сургууль цорилсан судалгаа шинжилгээ хөгжүүлнэ гэдэг ийм бодлого явагдаад холбооны засгийн газраас одоо бүр тусгаалн им захиалгууд орж ирээд тэгээд одоо судалгаа хийж байгаа. Тэгэхээр Монгол улс маань одоо яам болгон судалгаа хийдэг баймаар байгаа. Төсөвдөө энэ засаг дарга болгон судалгаа хийдэг одоо төсвийнхээ хэмжээ. Яг ингийн маягаар судалгаа хийгээд мөнгө олох тэр эрх чөлөө сургуулиуд аль зэрэг байдгийг.
сургуулиудад юм судалгаа хийх хэрэгцээнд нэлттэй шүү дээ. Өөрсдийнхөө мөнгөө захиран зарцуулах тийм дүрм журам дээр нь ажир гэдэг хэмжээ хязгаар байдгийг. Жишээлбэл дэр судалгаа хийсэн хамгийн үр ашгийг өгсөн эрдэмтэд тэр байгууллагад нь илүү мөнгө өгж барих тэр талаараа ийм тодорхой дүрм журам байдгүй эсвэл өөрсдөө сургууль зохицуулд юм уу? Сургуулиуд манай улсад одоо шинжилгээний технологийн тухай хууль гэж байна. Инновацийн тухай хууль байна. Инновацийн тухай бодлогууд бас сайн шинжилэгдэн батлагдж байна. За энэ хүрээндээ одоо сургуулиуд эрдэм шинжилгээ судалгааны ажил хийх, гэрээт ажил хийх, түүнээсээ одоо орлого олох ийм боломж нөхцлүүд бол бүрдсэн. А зүгээр одоо шинэ бүтээгдэхүүн инновацийн бүтээл гаргахтаа стартап гарааны компаниудыг байгуулах ажлууд бол сургуулиуд дээр эхлэлийн байдалтай л ийм байдалтай байна. Дээрэс нь энэ манай одоо улсын одоо соёл гэх юм уу? Аж ахуй үйлдвэрийн байгууллагууд нь их сургууль эрдэм шинжилгээний байгууллагатай захиалгаа өгөөд энэ буцаад эргэлтэнд ордог энэ чиглэл төрөд систем маань сайн харахан бүрдэж тогтож чадаагүй юм л да бас харамсалтай. За гурав дахь тэр их үүсвэр нь бол усад оронд endowment буюу сан гэж үйлдвэрийн хэлбэр. Сургуулиа төгссөн амжилттай яваа төгсөгчдөд сургуульдаа өгсөн мөнгнөөс татвар авдаг. Тэрний хүчээр юм би даасан менежмент юм сан бий болдгоо. Энэ талар ямар ажил хийгдэж байгаа тухай хэлж өгөхгүй юу? Танай тийм юм байна уу? Энийг бол яг хуу дээд боловсролын одоо хүрээнд их олон жил яриад байгаа асуудал да. Энэ одоо endowment fund-тай болцвол ер нь одоо сургуулиудын санхүүжилт шийдэгдэх юм аа гэж. А зөвхөн миний харж байгаагаар бол одоохондоо Монголд одоо ийм сан үүсгэх боломж нөхцөл нь маш их хязгаарлагдмал байна. Төгсөгчд маань одоо сургуультай эргэж мөнгө төрөг хандивлаж сураагүй байна тийм ээ. Үр хүүхдээ өв хөрөнгөө заламжлаж үлдээхээс биш одоо төгссөн сургуультай нэг лаборатори бариад өгье, нэг байшин бариад өгье гэх тийм чадалтай одоо бизнесмен ч хараахан төрж гараагүй байх шиг байна л да зөвхөн миний бодож байгаа бол. Тэгээ эндамент фондын асуудал бол эн чинь бол зөвхөн сургуульд бол нэмэлт санхүүжилтийн их үсэр болдог л юм шүү дээ. Энийг бол сургуулийн үйл ажиллагаанаас тусдаа чинь мэрэгжлийн одоо тэр хөрөнгө оруулалтын зах зээл дээр одоо тэр эндамент хоримтлуулсан сангийн чинь тоглож яж арилжуулдаг юм юм байгаа юм л да. Энэ хууль хэрэгжсэн хувьд ер нь одоо ийм хөгжлийн сан байгуулах эрхэн одоо сургуулиудад нэлттэй шүү дээ. Харамсалтай нь одоо сая Сүхбаатар профессор хэлж байгаа шиг тийм соёлын одоо нөхцлүүд нь хараахан бүрдээгүй байна. А нөгөө талаасаа бид нар ихтэй сургуулиудыг санхүүжүүлэх олон янзын арга хэлбэр их үүсвэрүүдийг бас эрэлхийлж байна. А тухайлхаа юм бол бид нар одоо юу гэдэг нь шинжилгээ технологи их сургууль гэдэг нь Монгол улсын их сургууль гэдэг нь бүхэлд нь төр санхүүжүүлэх үү? Ямар хэлбэрээр санхүүжүүлэх үү гэдэг дээр бас ажлууд хийгдэж байна. За энэ дээр бид нар юуны төрөнд юу гэж илүү анхаарах хэрэгтэй вэ гэдэг чиглэл рүү одоо орж ийнэ вэ гэхээр Монгол улсын одоо эдийн засгийг хөгжүүлж чадхаас тийм хөтөлбөрүүдийг хөтөлбөрүүдэд нь төшөглсөн байдлаар санхүүжилттэй хэлбэрүүдийг бол гаргаж ирэхээр ийм судалгаа ажлууд бол хийгдэж байна. Тухайлбал энэ маань одоо яг багшийн ийм ихний жишээнүүд хийгдсэн шүү дээ. Багш боловсролын одоо хөтөлбөр дээр 650 750-аас дээш оноотой хүүхдүүдэд 50% 100% тэтгэлгүүд болгож байна. Яг энэ жишээгээр өөрийн орны ашигт малтмал түүхий эдэг ялангуяа малын гаралтай түүхий эдэг боловсруулдаг ийм хөтөлбөрүүдийн санхүүжилтийг төрөөс даах. За энэ үнээс гадна одоо байгалийн шинжилгээ ухааны хөтөлбөрүүдийг төрөөс даах гэдэг ийм хэлбэрийн санхүүжилтүүдийг их сургуулийн одоо их үүсвэрийг бүрдүүлэхэд оруулна гэдэг ийм судалгаа бид нэр салбарын яам дутаагаа хийгээд явж байна. За дээрэс нь одоо хамгийн сүүлийн байдлаар гэхэд салбарын яамдаас авсан судалгаагаар 215 хөтөлбөрийг манай улсын хөгжилд хэрэгцээтэй гэсэн ийм судалгааг яамдууд маань нэрүүлсэн. Тэгэхээр энийг бид нар үндэсний хөгжлийн газартайгаа хамтраад яг одоо үндэсний хөгжлийн хитэн бодлого төлөвлөлтөд ямар салбарыг илүү төлхөө хөгжүүлэх шаардлагатай байна вэ гэдэг энэ одоо мэрэгжлийн жагсаалтыг шинчлэх, хөтөлбөрийн жагсаалтыг шинчлэх ажил хийж байна. За энэ байдлаараа хөтөлбөрүүд дээр энэ сурч байгаа оюутнууд дээр хамгийн одоо сайн суралцсан, чадвартай энэ чиглэлээр суралцах сонирхолтой эсэгчдийн төлбөрийг төрөөс даах ийм судалгааны ажлууд хийгдчихэ. За дээрэс нь бид нар одоо судалгааны ажлыг эрчимжүүлэх гэдэг үүднээсээ сургуулиудын дунд яг улс орны тэр тулгамдаад байгаа бидний шийдэх ёстой асуудлуудаар судалгааны захиалгын төслүүдийг санхүүжүүлдэг ийм хэлбэрийг одоо бид нар одоо гаргаж ирэхээр энэ судалгааны их сургууль үндэсний хөтөлбөртөө оруулаад байгаа. За
Энэ хөтөлбөрүүдийг бид нэрэх одоо 9-р сард, 9 сардаа багтаагаад засгийн газрын газраар батлуулахар бүх яамдаасаа санал авчаад явж байна. За. За одоо энэ оролцож байгаа нөхдүүдэд асуулт асуух. Мөн өөрийнхөө саналыг хэлэх боломж өгье. Ягаад гэвэл миний зүгээр талд манай ихтэй сургуулийн удирдлагуудаас байж байна. Сайн ярьсан асуултуудаа өөрийнхөө саналыг хэлж болно, бас асуулт тавьж болно. За, за баруун талаас их асуулт юу байна? За, сайн байна уу? Энэ лаборатори хөрөнгө мөнгөний асуудал нэлийн байдаг юм шиг байна шүү дээ, тий? Тэгэхээр одоо энэ улсын их дээд сургуулиуд бүгдээрээ А зэрэглэлийн газрууд байдаг. Тэр энийг тухайн засаг захиргааны хуваарийн дагуу бүсүүдэд тэр сургуулиудыг нь байршуулад тэр сургуулиудаа газрыг нь дуулуулгаар дараад ч юм уу тэндээс хөрөнгө мөнгө босгоод тэгж хөгжүүлэх боломж бололцоо хэр байдаг, судалгаа хэр байдаг юм бол. За яг энэ асуудалтай холбогдуулаад нөгөө хотын төвөө сургуулиудаа гаргана барьна гэж баахан ярьсан юу болсон байдаг? Яг энэтэй та багцудад нь хариулах уу? Тий, ихтэй сургууль хотын төвлөрлийг багасгах гэдэг одоо шаардлага бидэнд үнэхээр эмбэттэй байна. Тэгвэл ихтэй сургуулиудыг маань одоо бидний өмнө төлөвлөгдсөн байдлаар 140 гаруй км-ийн цаана багнуур дүүрэгт байрлуулна гэдэг ийм батан төлөвлөлт хийгдсэн шүү дээ. Энэ төлөвлөлт нэгдүгээр гэвэл өөрөө санхүүгийн өртөг зардлын хувьд маш өндөр өртөгтэй. Манай улсын хэдэн жилийн дотоодын нийт бүтээгдэхүүнтэй тэнцвэрээр ийм одоо өртөг зардалтай төсөв нэгдүгээрт гарсан. За хоёрдугаар гэх юм бол бидний бас нэг анхаарах ёстой асуудлууд бол ер нь ихтэй сургуулиуд маань шийдэх ёстой асуудлуудтай ойр байх, өөрөөр хэлбэл хэрэглэгчтэйгээ илүү ойр байх ийм шаардлагууд бол байдаг. Гэхдээ энэ бүх ихтэй сургуулийн хотын төвдөө төвлөрүүлээд байна гэсэн үг огт биш. За энэний эхний алхамд юу гэж хийгдэж байна вэ гэхээр бид нэр амгаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн одоо кампусыг бид нэр хотын А зэрэглэлийн бүсээс гаргасан байдлаа буюу ботаникийн одоо хүрээлэнгийн энд одоо хийж байгаа шүү дээ. Та бүхэн мэдж байгаа энэ бүхэн кампус эмнэлэгтэй багш нарын оюутны байртай хичээл сургалтын байруудтай ийм ажлуудыг чинь сая одоо оролцогчийн асуултантай адилаар энэ А зэрэглэлд байгаа байр энэ сургуулийн кампус бүтээн ашиглалтанд орсон А зэрэглэлд байгаа байруудаа төрийн өмчийн хороонд буцааж өгөх гэдэг ийм асуудлууд ярагж байгаа. Мөн таны хэлсэн одоо байдлаар хотын төвд байгаа байрнуудаа янз бүрийн хэлбэрээр төрийн өмчийн хараатайгаа зөвшөлдсөж байгаад хувьчлаар оруулах ийм хувилбаруудыг ч бид бас үгүйсгэхгүй байгаа. За нөгөө талаасаа нийслэлийн засаг даргаын одоо тамгын газарт амжилтсан ажлын хэсэг байгаа. За Алтан Гурвалжингийн тухай буюу Монгол улсын эдийн засгийн хөгжлийг холбох гурван хотын тухай асуудлууд бас явж байгаа шүү дээ. Дархан, Эрдэнэт хотуудад. За энэ дээр манай яамны зүгээс бол Эрдэнэт хот дээр одоо ажилласан байгаа. За энд Эрдэнэтэд их сургууль байгуулах. За Дархан хотод одоо мөн одоо бүсийн хөгжлийн төв байдлаар их сургууль байгуулах. Энэ одоо асуудлууд яригдсан. За яг энэтэй холбоотойгоор одоо хөдөө аж ахуй их сургуулийн газар тариалан агро экологийн чиглэлийн хөтөлбөрүүдийг хотоос гаргах тийш чиглэл шилжүүлэх юм улсын их хурлын бодлого ер нь бол батлагдсан байдлаар байж байгаа. Одоо байгаа тэр газар сургууль байшин яагны төрийн өмчийн хороо шүү дээ. Энд чинь улсын өмч, төрийн өмчийн хороонд бид нэр. Тэгээд тэр чинь одоо байгаа тэр газрыг зарлаа гэхэд тэр нь өөрөө энэ ангаахийн сургуулийг хөгжүүлэхэд явахгүй юм. Тэр мөнгө төрийн өмчийн хороогоо том тоогоонд ороод тэгээд нэг юу чи казино барих гэдэг явчих юм болов. Яг одоо юу гэдэг нь төрийн өмчийг өнөөдрийн байгаа эрхцөө орчныхоо хувьд бол яам байдг юм уу сургууль өөрөө бие дааж худалдах тийм эрхцөө орчин бол байх. За тийм сонсох. За та бүхэнд ямар санал эсвэл дүгнэлт байна асуулт байна. Тэгэхээр зэрэг өнөөдөр бас л чухал асуудлыг хөндөж байна. Дэд боловсролын салбар хөгжлийнхээ дараагийн үе чадвар ингээд алхам хийх гээд байгаа ийм чухал үе гэж ойлгож байгаа. Энэ бас хөгжлийн нэг алхам. Тэгэхээр Монгол улсад өнөөдөр 95 ихтэй сургууль үйл ажиллагаа явуулж байгаас 17 төрийн өмчийн их сургууль байна. Тэгээд төрийн өмчийн сургууль, хувийн хөвшлийн сургууль хамтдаа одоо энэ дэд боловсролын салбарт үйл ажиллагаа явуулж байхад өнөөдөр одоо 12 дугаар анги төгсөж байгаа төгсөгчд нийгэмд байгаа нэр хүндийг харахад бол төрийн өмчийн сургуульд давмгалын СЭ гэдэг ийм ойлголт өнөөдрийн хүртэл бат бөх байсаар байна. За манай хувийн хөвшил суурилсан мөн хөвчлөгдсөн сургуулиуд ч гэсэн одоо энд өөрсдийнхөө нэр хүндийг нэмэгдүүлэх сургалтын чанараа сайжруулахын төлөө хичээж ажиллаж байгаа. Сая амар жаргалан дарга ярьлаа. Батлан хамгаалахын үндэсний их сургууль, хувь сахиулахын их сургууль хоёр бол
үндэ 100% төрийн эмч сургууль. Бусад одоо хөдөө аж ахуйн сургууль, боловсролын сургууль, Монгол Улсын сургууль, ангаахын шинжилгээний үндэсний сургууль бол үндсэндээ сургалтын төлбөр дээр голлож орлогоо бүрдүүлдэг ийм сургуулиуд байна шүү дээ. Тэгэхэд Батлан хамгаалахын үндэсний их сургууль, хувь сахиулахын их сургууль бол багш нарын цалин, одоо байгаа байр барилга, тэгээд энэ тогтмол урсгал бүх энэ сургууль байдаг бүхэл зардал 100%. Тийм учраас тэнд бол одоо төгсөгчд мань гараад ажлын байр 100% ангаж шүү дээ. Төрийн бодлогоор хэлсэж чинь тэр гараад ажлын байр нь тодорхой байна. Тийм учраас яг өнөөдөр бол хувийн хөвчл суурилсан сургууль одоо төрийн өмчл суурилсан сургуулийн одоо аль нь дээр вэ гэдгийг ярихын тулд өнөөдөр дэлхийд хувийн хөвчлийн одоо Харвардын их сургууль хамгийн сайн байна гэдэг зөвхөн нэг тийм ойлголтоор бид хандж болохгүй. Өнөөдөр бол Монголын нийгэм маань ямар ямар тоон үзүүлэлтүүд байдаг вүлээ, хүн ам хід байдаг вүлээ, бидний эдийн засгийн бүтэц ямар байна гэдгээс хамаарат өнөө үедээ бол одоо төрийн өмчл суурилсан энэ сургуулиуд нь одоо үйл ажиллагаагаа доктортой явж харин улс төрөөс ангид бие даасан академик хэрэгчлөөгөө хангасан ийм байдлаар цааш төгжөөд явах нь зүйтэй байхаа гэж одоо бид үздэг. Тэгэхээр өнөөдөр бол үндсэндээ төрийн өмчийн сургуулиуд байрлаж байгаа байр маань хугацаа агтлагдаад үндсэндээ дууссан. Үүнийг л одоо төрийн өмч суурилсан сургууль гэж бид нар одоо өмчийг бол харж байгаа шүү дээ. Төрийн сургуулийн жишээнээр зардлын хэдэн хувь нь яаж бий болж байгааг хэлж өгөөч. Тэгэхээр хөдөө аж ахуйн сургуулийн хувьд бусад төрийн өмчийн сургуулиудтай адилхан бид бол зөвхөн мөнгөн хөрөнгөийнхөө хувьд бол 97% нь сургалтын төлбөрөөс хамаарад үлдсэн хувь нь бол төрөөс хамаарч байгаа бүтэцтэй. Гэхдээ бид нар сая амар жаргалын захирал хөдөө аж ахуйн сургуулийн талаар нэг өгүүлбэр хийсэн. Сургалтын төлбөрийн 50%-тэй тэнцэх хэмжээний судалгааны төслийг хөдөө аж ахуйн сургуулийн профессор судлаачид өөр өндөр хөгжилтэй орны ижил чиглэлийн судлаачтай хамтарч хэрэгжүүлсэний үр дүнд сургалтынхаа орчин судалгааныхаа орчныг бэхжүүлж чадчих байгаа юм. Тэгэхээр та дөрөн бас асууж ирсэн сургалтын төлбөр яагаад одоо хэрвээ тийм бол одоо яагаад сургалтын төлбөрийг нэмэх тухай ярьж байгаа юм бэ гэж. Бид нар энэ профессоруудын маань хэрэгжүүлж байгаа томоохон дандаа судалгааны төслүүд энэ судалгааны төслүүдээр судалгааныхаа орчныг бэхжүүлээд судлаачдынхаа чадварыг бэхжүүлэхэд шууд зарж байгаа. Бид нар эргээд сургалтын орчноо багшийн чадварыг сайжруулахдаа бол сургалтын төлбөр дээрөө ингээд суурил явьж байгаа. Тэгэхээр зэрэг бид цааштай бас энэ сургалтын төлбөрийн харьцаа бусад одоо орлогын их үүсвэрүүдийг олон талаас нь нэмэгдүүлэх сургуулийн засаглалыг бас зүв болгох. Ер нь тэгээд орлогын их үүсвэрээс засаглал шууд хамаарч байгаа юм л да. Тэгээд бид нар энэ төрийн одоо өмчө суурилсан сургуулийг дотор нь бас 2-3 хувааж болж байгаа юм. Нэгдүгээрт нь саяны бидний ярьсан тэр Батлан хамгаалахын үндэсний их сургууль, хувь сахиулахын их сургууль байж гэн. За хоёр дахь ангилт нь одоо бидний энэ сургуулиуд байж гэн тийм ээ. Тэгэхээр зэрэг тэрнээс гадна бас нэг засаглалтай өөр өөр мөц онцлогтой нэг сургууль нь засгийн газар хооронд байгуулчихсан одоо наалайхад үйл ажиллагаа явуулж байгаа ашигт малтмал технологийн дээд сургууль. Тэр сургууль Монголын засгийн газар санхүүждэг, Германы засгийн газар санхүүждэг, дээрэс нь оюутны сургалтын төлбөртөө одоо орлогын их үүсвэрүүд бол олон байна. Тийм учраас бид нар бол энэ олон засаглал дундаас хамгийн үр дүнтэй засаглал нь аль нь вэ гэдгийг бас одоо яг хараахандаа бас хэлэхэд бас тийм байгаа ч гэсэн өнөөгийн нөхцөлд бол төрөмчс суурилсан сургуулиудын хэв загвар одоо засаглал өнөөхөндөө манайд бол цохимжтай байл гэж бид нар үзэж байгаа. За өөр санал. За би боловсруулах сургуулийн төлөөлөл байна. Тэгээд бас үзэгчд та бүхэнд энэ араа мэндийг дэвшүүлээ. Тэгээ өнөөдөр бол бас одоо дефакто мэтгэлцээ нэвтрүүлгээр бол бас томоохон чухал асуудал хөндөж ирнэ гэж ойлгож байна. Зүгээр том утгаар нь аваад үзэх юм бол Монгол улсад хөгжил ямар хэмжээнд явагдах вэ гэдэгтэй холбоотой асуудал. За одоо нэг хэсэг бол нийгмийн салбарын хөгжлийн асуудал яригдчихад тэр давлгаан дотор бол төрөний манай Сүхбаатар багш ярьсан энэ одоо сургуулийн хөгжлийг яригдаад тэгээд дараа нь бол үндсэндээ бас нийгмийн чиглэлийн хөгжил бол зогсчихад байна шүү дээ. Нэг талаас. Нөгөө талаас нь аваад үзэх юм бол яг одоо өрсөлдөөн бид нар Монголын нийгэм зах зээлийн нийгмийг сонгосон юм бол нөгөө л одоо мөнхийн гол асуудал байдаг. Айл ал асуудлууд төрийн мэдлэлд байгаад төрөөсөө хамааралтай байх вэ? Айл ал асуудлуудыг бид нар одоо хувийн хөшөлд өгөх вэ гэдэг асуудал мөн одоо үнтэй шууд холбоотой тавигдна гэж ойлгож байгаа юм л да. Тийм учраас одоо ухааны бүгдийн дээд боловсролын салбарт бол магадгүй одоо боловсролын чанарыг ахиулах, дээшлүүлэх шаардлагатай нь ойлгомжтой. Энийг одоо дээшлүүлэхэд бол бас одоо маш их олон хүчин зүйл нөлөөлөх нь бас ойлгомжтой. Үүн дотроосоо менежментийн хөвчл бол боловсролын чанарыг дээшлүүлэх, ихтэй сургуулиудын өгөөжийг дээшлүүлэх нэг арга хэлбэр гэдэгтээ бол хинч марахгүй байх. Гэхдээ нөгөө талд нь
өнөөдрийн нөхцөл байдлыг одоо тооцож үзэхээ зэрэг төрөөс ямар ямар одоо сургуулиудаа энэ менежментийн хөвчлөлд оруулах юм бэ? Ямар нь өөртөө авч үлдээд яг төрийнхөө бодлогыг бариад хөгжүүлээд явах юм бэ гэдэг дээр бол бид нар шүүлтүүр хийх ёстой. Энэ талын одоо бүх төрлийн судалгаанууд явагдах ёстой, санал асуулгууд явагдах ёстой. Энэ ажлууд одоо бидний өмнө байна гэж том утгаараа ойлгож байгаа. За энэ дотор бол гол одоо бас эргэцүү асуудал байна. Нэг номертэй асуудал. Ерөнхийдөө өнөөдөр бид нар одоо бас яг ихтэй сургуулиудын боловсролын хуулиар боловсролын байгууллага бол ашигын төлөө биш шүү дээ. Гэхдээ менежментийн хөгжлийг бол бид нар одоо яг байгаа ямиг байгаагаар нь нэрлэе гэвэл үндсэндээ бол ашигын төлөө л явна шүү дээ. Тэр бол хувийн баг очиж гэнэ гэсэн үг. Нэг талдаа. Нөгөө талдаа эргэцүү холбоотой асуудал юу байна вэ гэхлээр зэрэг яг одоо хувийн дээд сургууль гэдэг юм уу хувийн хэвшилт төрөөс мөнгө өгөх чинь бас айгүй төвөгтэй байгаа шүү. Татвар төлөгчдийн мөнгийг яагаад тэр хэсэг бүлэг хувь хүний менежментийн багт өгөх вэ гэж төрөөс дэмжиж яваа гэхлээр тийм ээ. Тэгэхээр энэ жир эргэцүү зохицуулалтын асуудал бол сквотер багшаа тийм ээ. Нэлээд бодох хөстөө ийм асуудал байгаад байна. Тэгээ үүнтэй холбоотой зүгээр манай сургуулийн жишээн дээр бол бид нар бас энэ асуудалтай холбогдуулаад өнөөдөр санал солилцсон. Бас зарим нэг багш нартай санал солилцоод ингэхлээр зүгээр багш бэлтгэдэг сургуулийн хувьд бол бас одоохондоо бол бас яг төрийнхөө мэдлэлд байгаад явах нь бол хэцүүтэй юм болов уу гэж бодож байгаа. Одоо жишээлх юм бол манад одоо хувийн хөвшлийн олон сургуулиуд байна л да. Багшийн одоо цэцэрлэгийн багш бэлдэжээ, багийн багш бэлдэжээ. А гэтэл одоо юу гэдэг нь яг одоо жишээ нь хийм физик одоо байгалийн ухааны хичээлүүд байна шүү дээ. Тэр хичээлүүд бол түрүү амар жаргалын дараа ярьжсэн. Нийлэн олон одоо уруулж бодис зардал өндөртэй байдаг. Тийм учраас хувийн сургуулиуд тэрийг аваад явахд төвөгтэй. Гэтэл Монгол улсад нөгөө тэр чиглэлийн багш нар хэрэгтэй юу гэхлээр хэрэгтэй. Тийм учраас дахин хэлэхэд бол бид нар бол энэ асуудлыг нийлэн тийм сайн шүүн тунгаагаад ялгаж салгаад явах ёстой гэдэг тийм байр суурьтай байна. Баярлалаа. Танд ямар сонирхол байна? Өнөөдрийн нөхцөлд бид бас боловсролын багцлалд өөрчлөлт оруулах гэдэг ажиллаж байна л да. Тэгээ энд нэг тусч байгаа юм гэвэл түрүү ярьсан эндаумент фонд хоттой байх тий. За бас дээд боловсролын хөгжлийн сан гэж байх ёстой болов уу гэж бодоод бид нар бас энэ үзэл оримтлын төсөлтөө тусгаж байна. За өнөөдөр одоо Эрдэнэс 5 толгой энтергээл 1072 хувьцаа хуваана гэдэг ахаал нэг хуваах юм яриад байгаа байхгүй. Төр засаг ус дурч. Тэгэхээр энэ мөнгөө тэр дээд боловсролын хөгжлийн сан гэдэг юм уу? Боловсролын хөгжлийн сан гэдэг юм уу? Энэ юмда бас төвлөрүүлээд одоо бид нар 10 онд энэ чагаа эдийн засгийн бид нар Казахстанд явж ирсэн шүү дээ. Тэнд бас бол урхаа орлогоор санхүүжтэг тэр улс тэр сан байгуулаад тэндээ мөнгөө төвлөрүүлдэг 10% самрук казино гэд санта 10% одоо улсын төсөвтөө өгдөг үлдсний тэр хөгжлийн асуудалтай зарцуулдаг гэд байжсэн. За Назарбаев их сургууль гэд том кампус барьж исэн. Одоо бол тэрийгэ барьцсан зөвхөн тэр их сургууль зориулсан тусдаа онцгой эрхтэй хууль гаргачихсан. Тгээ сайхан хөгжил явж байна. Манай төвшөнд бол уулуурхаа орлогоос тэр энэ боловсруулалт дэмжих сан байгуулад энд одоо мөнгө хоримтлуулад энэ хэрэгтэй юм тэр оюутны кампус ч үүм тэ 10 онд ч бид нар их сургуулиудыг хотгоноор хөгжүүлэх чиглэлгээд засгийн газараараа батлуулад тэгээд энэ ажлыг одоо нэг 10 жилийн хугацаанд хийгээд их сайхан өөдрөг төсөөлөлтөө хийсэн. За энэ хотгон барих асуудлаар хятад яваад их хурлын гишүүд эдгэрийн бүрэлдэхүүнтэй яваад түр ажлын хэсэг гараад очиод судалсан шүү дээ. Бид нар одоо манай их холд байна нэг отхны ашиглалтын нэг зөвхөр га. Тэгээд одоо Шанхай, Нанжин хотууд тэр хотгон байгуулж байгаа туршлага судалсан. Тэнд одоо 10 жил болсон ч гэсэн тэгээд нэг дистарата объектуудаа барьжсэн. Нэг манайхан ч одоо нэг яриад байгаа. Өө ерөөсөө нэг хотхон гэлс ман суурал хүмүүсийг гэлс хотоос гаргахгүй л хотын төгжрөл одоо буурчих юм шиг байна. Энэ чинь нэлээ хэдэн жилийн ажил шүү гэдэг бас арт иргэд маань ойлгох хэрэгтэй байна. За баярлалаа. Тэгэхээр одоо бидний 6 минут байна. 2 минут та хоёрт өгнө боломж гаргаад та хоёрын одоо өөрсдийн чинь анх орж ирсэн үзэл бодол дээр сая ийм юм контр аргумент сонсдоо шүү дээ. Тэгэхээр та нэг одоо голдож яг өөрийнхөө үзэл бодлыг ер нь тийм гэж үзэж хэвээрээ гэж үзэж гинэ эсвэл бол өөр болох хэрэгтэй гэж үзэж гинэ эсвэл сая асуултуудыг үгүй ийм маягаар хандах хэрэгтэй гэж үзэж гинэ. За масштабчаар хэлэхэд
сай бид нар ярилцах мэтгэлцээний явцад зөвхөн хөвчлөл гэдэг бол зөвхөн сдэв болохоос юус энэний цаана нь бол бие даасан байдлыг нь хангах тийм ээ хараа тус байдлаар хөгжих тэр нөхцөлийг нь бүрдүүлэх шашны улс төрийн одоо элдв нөлөөнөөс их сургуулийг хамгаалах тухай асуудал байна. Тэр энэний хэлбэрийн нь бол ер нь одоо ихэнх орнд чинь энэ олон нийтийн статуста паблик их сургуулиуд гэж яриад байгаа шүү. Хувийн гэхээр Монголд болохоор төрийн өмчийн гэж нэрлэгч байгаа сургуулиуд төрөөс хэтэрхий их хамааралтай, захирлын солидог бүх юм нь одоо хаадаг. Хувийн өмчийн сургуульд нь гэдэг нь бол тэр одоо эздээс үүсгэн байгуулагчаас ихээхэн хамааралтай. Энэ утгаараа академик эрхчлөлө гэд нэрлэгдэг юм аль алин дээр нь хангахдаггүй байгаа юм л да. Би бол энэ асуудлыг юу гэж харж ийнө гэхээр бас судлаач хүний хувьд одоо миний бодож авдаг Монголын дээд боловсролдоор шийдэх ёстой 5-6 их чухал асуудлууд байна. Тэрийг шийдэх одоо эхлэл болж олон нийтийн одоо анхаарал, бодлого одоо боловсруулагчдын анхаарал, төр засгийн анхаарал энэ асуудлууд руу хандаасаа гэж одоо би хувьдаа босч байгаа. За энэний эхнийх нь бол одоо энэ их сургуулиудыг бий даалгах асуудал. Бүр бий даалгахын тулд бол удирдах зөвлөл нь бол захирлаа томлоод тэгэд явдаг. Тэгээд зөвхөн захиргааны биш. Одоо энэ имлэг их сургууль эдгээр чинь мэрэгжлийн байгууллага гэдэг англилд орж байгаа. Эдгээр эрхэм зорилгоо биелүүлэхин төлөө явдаг. Энийхээ төлөө тэр эмч нар, тэр эрдэмтэн багш нарт эрх мэдэл олох хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ чинь хувааж засаглах асуудал. Ректор гарч ирээд одоо бүх хүнийг солиод авах асуудал биш. Тэр багш нарт ажиллах, тэр судлаачдад одоо судалгаа хийх боломж нөхцөлийг бүрдүүлж эрх мэдэл олох тухай асуудал байгаа. Энэ бол зүгээр би яриад байгаа юм шиг дэлхийн нийтийн жишээ бол энэ байна. Хоёр дахь асуудал бол Монголын дээд боловсрол кампусын зарчмаар хөгжөөгүй. Одоо Улаанбаатарт энэ олон их сургууль, энэ хотын одоо хөгжил зингээ янз бүрийн одоо оюутныг энэ эрдэм ном судлах ажлаас нь сатааруулах юм маш их байна шүү дээ. Ийм нөхцөлд энэ одоо чанартай сургалт байж чадахгүй юу гэдэг асуудал байна. Ер нь боловсролыг бол харьцангуй одоо орчин нөхцөлд нь тусгаарлагдсан ийм одоо нөхцөлд нь өдөр шөнөгүй одоо ягсаж сурах бол зүгээр нэг ажлын хажуугаар одоо хийдэг асуудал биш ээ. Энэс асар их хүчин чармаал шаарддаг ийм хөдөлмөр гэж үзэх ёстой юм л да. Энийг бид нар бас шийдэх ёстой асуудал байгаа гэж харж байгаа. Гурав дахь нэг асуудал бол би түрүүн дурдлаа. Нэрдэм судлалын эрдэм шинжилгээ судалгааны ажлыг хийх ийм захиалагч, санхүүжилт энийг одоо цогцоор нь улс орн маань энэ тал руу явмаар шүү дээ, тийм ээ. Ийм нэг асуудлыг бид нар анхаарах ёстой. Дараагийн нэг асуудал бол одоо энэ агшин төвчний сургалт гэж яриад байгаа мастер докторийн сургалт. Энэ дээр бол одоо төрөөс бүр тусгайлан анхаарал санагдаад байгаа юм л да. Ягаад гэвэл одоо элсэж байгаа оюутнууд чинь 90% нь ажилтай хүмүүс байгаа байхгүй. Ажил хийгээд яаж одоо эрдэмтэн болох юм бэ? Энэ чи чадахгүй шүү дээ. Заг цав нь байхгүй. А тэгэхээр энэ хүмүүс бол одоо бүрэн хэмжээний тэтгэлэг олгоод дор хаяж одоо хөтөлбөрийн хөлсний доод хэмжээтэй тэнцэх хэмжээний. Тэгээ энэ хүмүүс маань багш нь ч гэсэн одоо эрдэм мэдлэгтэй хүмүүс ингэж одоо мастер доктор болох юм бол одоо сайн болох юм. Ийм асуудлуудыг шийдэх эхлэл нь энэ мэтгэлзээнээр тавигдаасаа гэж би бодсон. За шийдвэрлэх ёстой асуудлууд дээр би Сүхбаатар доктортай бас санал нэг байна. Бид нэр энэ одоо өмчийн хэм одоо өмчлөлийн хэлбрээсээ үл хамааран боловсролын салбарын үйл ажиллагаа чанартай л явах хэрэгтэй. За зүгээр төрийн өмчийн сургуулиуд яагаад байх хэрэгтэй гэдэг дээр би бас нэг байр сууриа илэрхийлэх нь төр бодлогоороо одоо хэрэгцээтэй бүх салбаруудаа аваад явж байна. А хэрвээ бид нар менежментийн хувьчлалыг цаг нь болоогүй байхад хийх юм бол яг төрийн авж явах хэрэгтэй тэр салбарууд орхигдох магадлал бас бий. Тэгээ үүнээс болгоомжтой бид нар төрөөний дурдсан шинжлэх ухаан, боловсрал, эрүүл мэнд, соёл өв уламжлал үндэсний аюулгүй байдлын салбаруудаа төр зайлшгүй өөрийн одоо ивэлдээ авч бодлогоороо удирдах явах хэрэгтэй. Аа нөгөө талаасаа гэх юм бол бидэнд одоо үнэхэрийн шийдвэрлэх хэрэгтэй асуудлууд асар их байна. За энэ дээр одоо саяны хэлсэн үйл ажиллагааны менежментийг сайжруулах засаглалын хэлбрээс өөрөө энэ үйл ажиллагааны идэвхтэй байдал нь хамаарат байгаа учраас энийг бид нэр тэр нийтийн засаглалтад олон нийтэд оролцоотой байлгах чиглэлээр хуулинд өөрчлөлт оруулахар бас ажиллаж байна. За дээрэс нь одоо энэ судалгааны тийм орчин нөхцлүүдийг бүрдүүлэхэд төрийн санхүүжилтийг нэмэгдүүлэхээр бид бас л ажиллаж байна. Тэгэхээр төрөөжийн одоо дурдаад байсан уул уурхаан улс орны өөрийнхөө бодлогоор уул уурхаан орлогоос эдэм яг өнөөдөр мөнгө олж амжилт болох боломжтой тэр салбаруудаас хоримтлал үүсгээд хөгжлийн сан хэлбрээр болон бусад хэлбрүүдээр энэ боловсролын салбараа зайлшгүй
тэтгэх тийм шаардлага байна. Хэрэгцээ нь маш их байна. А тийм учраас бид нэр энэ чиглэлийн ажил дээр бүх төвшөндөө засгийн газрын төвшөндчдэр, яамдын төвшөндчдэр анхаарах ёстой. Энд дээр анхаарал хандуулна гэж байна. За дээрэс нь чанартай боловсрал гэдэг маань өөрөө зөвхөн дарга зэрэг нь хэн байх вэ гэдгээс хамаарахгүй. Тэнт байгаа эрдмийн хамт олон тэдгэрийн идэх, тэдгэрийн өөрийгөө хөгжүүлж байгаа байдал. За эцсийн дараагийн шатанд бол тэнт сурж байгаа оюутнуудаас маш их хамаарна. Өөрөөр хэлбэл орж ирж байгаа оюутнууд маань зоригтой орж ирээд энэ боловсралд би эзэмшиж, энэ надад олдж байгаа боломж, энэ надад олж байгаа хөрөнгө оруулалтаа гэж ингэж тал талын хамтын ажиллагаа байж л бид нар үр шимийн тухай ярина шүү дээ. За. За тэгэхээр манай нэвтрүүлгээ төгсөж байна. А ер нь бол энэ дээд боловсралтай холбоотой ялангуяа шигчээрийн шинэ жил эхэлж байна. Төлбөр нэмэгдэж байна. Ямар асуудал тулгарч байгааг бидний мэрэгжлийн хүмүүсээс нэрээ тодроос нь харлаа. Тэгэхээр энэ асуудлыг тойроод мэдээж өнөөдөр шийдчихгүй. Гэхдээ энэ дээр судалгаатай мэдлэгтэйгээр ингээд цаашаа ярилцах хэрэгтэй байна. Тийм учраас одоо өнөөдрийн манай мэтгэлцээн бол энийг нэлээ задарсан ярилцлага боллоо. За ингээд би манай мэтгэлцээн зөвхөн оролцсон хоёр оролцогчтой талархаж байна. Их баярлалаа. Мөн та бүхэн ирэлцэж манай нэвтрүүлэгт орсон одоо оролцогчд мөн талархаж байна. Телевиз үзэж өнөөдөр бид нартай нэг цагийн өнгөрүүлсэн та бүхэндээ талархаж байна. Их баярлалаа. Сайхан амраарай.